Монголд өргө толгойлсон 16 мянган гаруй аав байна. Энэ бол бүртгэлтэй ил тод мэдэгдэж байгаа тоо. Үүний цаана гэрэлтэй цуцлуулааг үуч эхнэрээсээ салсан, эхнэр нь гадаад ажиллаж амьдардаг зэрэг олон шалтгаанаас үүдэн ганц үе амьдралаар амьдарч байгаа аав олон байгааг судлаачид хэлж байна. Гэр бүлийн тухай хөл боловсруулж байгаа энэ үед бид өргө толгойлсон аавуудын асуудлыг сурвалжлаа. Хангард бол өргө толгойлсон 16 мянган гаруй аавын нэг. Түүний охиныг ой гарантай байхад ээж нь өрхөд явжээ. Охин одоо 4 ой хүрсэн ч ээж нь эргэж ирдэггүй, тэтгэмж өгдөггүй гэв. Төрөөс халамж дэмжлэг авсангүй гэж нэг удаа гомдлож үзээгүй. Ганц би аавуудад өрх толгойлсон ээжүүдтэй адил олон бэрхшээл тулгардаг тухай тэрээр ярьлаа. Эрэгтэй эмэгтэй хоёр хүний хуулийг яг адилхан эрэгтэй гэж ойлгомоор байна. Тэ мэ? Эрэгтэй хүн болохоор хүүхдийн дэтгэл төлдөг, усаа нэг ид хөрөнгөө бил тэрийг хувааж авдаг тэ. Тийм хүн байдаг. Тэгэхэд эмэгтэй хүн дээр тийм байдаг юм байна. Ер нь эрэгтэй ч эмэгтэй ч гэр бүлийн тухай хуулийг яг эрэгтэй гэж баймаар байна. Энэ бол өрх толгойлсон аав нар анхаарлын гадна үлдэж нийгмийн нэг давхрах бий болсны ганцхан жишээ. Бид өрх толгойлсон ээжүүдийн эрхийг ярдгаас эцгийн талаар тэр бүр асуудал хөндөд байдаггүй. 3 хүртэлх настай хүүхдээ гэртээ асарч байгаа аавуудад дөнгөж жилийн өмнөөс л хүүхд асарсны тэтгэмж авах боломжтой болсон. Өөрөөр хэлбэл халамж хамгааллаас ангид хичнээн өрх толгойлсон эцэг байгааг мэдэх, мэдээлэх боломж энэ төрлийн судалгаа гүйцэд гараг байна. Өдөрөө ирсний доод хэмжээтэй тэнцүү хэмжээний тэтгэмжийг удирдлагт нэг удаа олгоно гэж заасан байдаг. За энэ үйлчлэгэнд бол 2022 оны 11 сарын байдлаар 8063 эцэг эхүүд хамрагдсан байна. За энэ үүний бол одоо 7400 орчим эмэгтэй, за 600 гарам одоо эрэгтэй боيو өргөтлөгсөн эцэг байна. Манай улсад өдөрт дунджаар 40 хос гэрлэлтэд батлуулж 10 хос гэр бүлээ цэслуулдаг байна. Гэр бүл салалт статистик болж үүний цаатах хор хохирол, дам нөлөө, хүүхэд болон нийгмийн өмнө тулгарсан гол асуудал болжээ. Хүмүүс энэ гэр бүл гэдгийн хариуцлагыг сайн өндөрч хүлэхгүй бол зүгээр одоо залуучууд ялангуяа юу ч мэдгүй ингэж байгаа л тэгэхээр нэг энэ тэнд хүмүүстэй суугаад салдаг, хүүхэд өнчрнө, хүүхэд мөнгөгүй болдог. Ингээд энэ хохирол хамсаад байгаа юм л да. Нэгдүгээр төр, хоёрдугаар та дараа нь за саллахад энэ нийт тэтгэлгийг яаж олж авах вэ гэдэг асар их асуудалтай болдог. Энэ өөрөө Монгол хүмүүсийн нэг амьдралыг амьдралд нухлагддаг энэ нэг ажил хийгээд хийгээд ахтдаггүй татварын дарамт энэ бүх одоо энэ төгжил энэ бүх юм чинь ерөөсө гэр бүлийг дэмжсэн бодлого биш болчиход байгаа. Шинээр батлах гэр бүлийн тухай хуулиар гэр бүл саллтын шалтгаан ялангуяа материаллог нөлөөг судалж олон улсын жишгээр нарийн залт тусгаар болсон байна.